Хөтөлбөр дахаар дамжуулж байгаа та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр улсын хурал дээр төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлогыг бол хэлчихэж байгаа. За төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлогыг хэлчихэж байгаа энэ үед эрчим хүчний салбарын бас энэ асуудалтай холбогдуулж ямар байр суурийг илэрхийлж байсан бэ гэдэг мэдээллийг онцолж байгаа юм а. За өөрөөр тухайлах юм бол эрчим хүчний сайд зоригт бол хэлэхдээ 2030 он хүртэл төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлого дээр цөмийн эрчим хүч ашиглах тухай асуудал ямар нэгэн байдлаар энэ талын мэргэжилтнүүдийг бэлтгэх байт юм уу? Ямар ч үг үсэг бол суулгаагүй гэдэг ийм мэдээллийг хэлсэн байгаа. За тэгвэл үүнтэй холбоотой мэдээллүүдийг та бүхэнд хүргэе гэж бодож байна. За Монгол улс бол одоо цахилгаан эрчим хүчний суурь потенциалын хувьд бол деважин гэж бол үзэгддэг. За үүнийг бол дараах тоо баримтуудаас харж болохоор байгаа юм. За нүүрс бол 173 тэрбум тонн байдаг. За үүнээс 22 тэрбум тонн нөөц бол наривчсан хайгуулаар тогтоогдсон гэж байна. За энэ бол асар их хэмжээний цахилгаан эрчим хүч, дулааны эрчим хүчийг гаргаж авах их усүр байна гэсэн үг. За дараагийн нэг зүйл бол газрын тус байгаа. За хайгуулын 31 талбайтай 21 талбайд бол судалгааны ажил хийгдэж байна. За газрын тосны баталгаатай нөөц нь 332.6 сая тонн байна гэсэн ийм мэдээллийг эрчим хүчний яамнаас бол гаргасан байна. За эрчим хүчний яамнаас гаргасан дараагийн бас нэг мэдээлэл бол шатдаг занарын тухай мэдээлэл. За 788 тэрбум тонн занарын нөөц бол өнөөдөр Монгол улсад байна гэсэн ийм мэдээллийг бол тогтоогод байгаа юм байна. За дараагийн нэгэн их усүр бол сэргээгдэх ураны нөөц байгаа. За ураны нөөц бол 37,375 мянган тонн нөөцтэй байна. За баталгаатай нөөц 118 мянган тонн байна гэсэн ийм мэдээлэл өгж байгаа. За энэ мэдээлэл бол гарснараа Монгол улс 2013-4 оноос бол дэлхийн ураны нөөцөөрөө тэргүүлэгч 10 улсын игнэнд орж ирсэн гэсэн ийм мэдээллийг бол өгдөг. За энэ бол эрчим хүчний яамнаас гаргасан мэдээлэл байгаа. За сэргээгдэх эрчим хүчний хувьд цахилгаан үйлдвэрлэх их усүр барьж ашиглахад тохиромжтой байршил бол нийт газар нутгийн 10%-ийг эзэлж байна гэсэн мэдээллийг өгсөн байгаа юм. За дараагийн нэг зүйл бол усны эрчим хүч. За Монгол орны хэмжээнд нийтдээ бол 65 мянган км урт 3800 гол горих бол байдаг юм байна. За 6.2 гигаватт суурилагдсан хүчин чадал үүсгэх боломжтой юм байна. За үүнээс бол 1 гигаваттыг бол гаруй нөөц урьдчилан бол тогтоогдоод байна гэсэн мэдээллийг эрчим хүчний яамнаас бол гаргасан байна. За гэх мэтчлэн ийм асуудлууд байна. За гэтэл өнөөдөр эрчим хүчний хувьд Монгол улсын эрчим хүчний салбарт тулгамдж байгаа ямар асуудал байна вэ гэдэг мэдээллийг онцлоё. За импортын цахилгаан эрчим хүчний хэмжээ нийт хэрэглээний 19% нь хүрээд байна. За өөрөөр хэлбэл Монгол улс 100% цахилгаан эрчим хүчнийхээ хэрэглээг өөрсдөө үйлдвэрлэлээр бол хангаж чаддаггүй. 20 орчим хувиа бол хойд болон урд төршөөс худалдаж авч амьдардаг гэсэн үг. За энэ бол бидний үйлдвэрлэдэг өртгөөс хамаагүй өндөр үнэтэй цахилгаан эрчим хүчийг бол худалдаж авдаг гэсэн мэдээллийг эрчим хүчний яамнаас өгч байгаа юм а. За тулгамдж байгаа асуудлуудын дараагийн нэг асуудал бол хөрөнгө оруулалтын орчин байгаа. За эрчим хүчний үн тариф бол доогуур, эрх зүйн орчин бол бүрэн бүрдээгүй. За энэ юу гэсэн үг вэ гэвэл төрөөс үнийг нь бол тодорхой хэмжээнд барьдаг. Өөрөөр хэлбэл 122 төгрөгөөр зарах ёстой бүтээгдэхүүнийг 100 төгрөгөөр зардаг. За эндээс бол маш хэмжээний алдагдлыг бол эрчим хүчний салбар жил болгон хүлээж байдаг. Өнгөрсөн 2014 оны тухайд хэлэхэд 65 тэрбум төгрөгийн алдагдлыг төрийн өмчт 22 компани бол хүлээсэн гэсэн ийм мэдээллийг эрчим хүчний яамнаас өгч байсан. За энэ бол хувийн хөрөнгө оруулалтыг татах боломжийг бол бүрдүүлээгүй. За ингэснээрээ бол бид нарт эрчим хүчний салбар үр ашиггүй алдагдaltaй юм байдлаар бол ажиллаж байна. За энэ цаашдаа энэ салбарыг өсөлт хөгжилтөнд хамгийн том тэг садаа болж байгаа нэг хүчин зүйл нь энэ байна гэж салбарын мэргэжилтнүүд бол үздэг юм. За тулгамдж байгаа асуудлын дараагийн нэрлэгдэж байгаа зүйл бол тоног төхөөрөмжийн насжилт байгаа. За үндсэндээ 1960-аас 80 онд баригдсан станцууд өнөөдөр үйл ажиллагаагаа явуулж байна. За бүгдээрээ бол дийлэнх нь өвгөрч хөгширсэн. За урсгал засваруудыг бол жил болгон хийдэг. За их засваруудыг бол бас тодорхой давтамжтай жилийн хугацаанд бол хийдэг. За гэхдээ энэ засваруудад бол асар их хэмжээний төсвийн мөнгийг бол өрн таран хийдэг гэсэн мэдээллийг судлаачид бол тогтоосон байдаг. За энэ мөнгөөр бол үндсэндээ шинэ орчин үеийн цахилгаан станцыг барих ийм боломж болцооч бол байгаа гэдэг ийм зүйлийг хэлдэг. За гэвч бол ийм байна гэсэн зүйлийг хэлж байгаа. За дараагийн тулгамдж байгаа асуудал нь юу вэ гэдэг мэдээллийг харъя. За энэ бол үр ашиг. Цахилгаан дамжуулах түгээх сүлжээний алдагдал бол нийтдээ 13.7% таа байна гэсэн ийм мэдээллийг эрчим хүчний яамнаас өөрсдөө гаргасан байгаа. За энэ нь хөгжиж байгаа орны дунджаас хөгжингүй орнуудын дунджаас бол үндсэндээ 2 дахин их юм алдагдал байна гэдэг мэдээлэл өгч байгаа. Энэ ямар алдагдал юм бэ гэхээр цахилгаан үйлдвэрлээд хэрэглэгчд рүү хүргэхэд гардаг тэр шугамн дээр алдагдал. За үйлдвэрлэгчдэр өөр дээр нь гардаг алдагдал гэсэн. Энэ хоёр алдагдлыг бол нийлүүлээд түгээх цахилгаан дамжуулах түгээх сүлжээний алдагдал гэж бол ингэж нэрлэж байгаа маа. За дараагийн мэдээллийг хүргэе. За энэ бол түрүүнд дурдсан зах зээлийн зарчимд бол шилжээг. Үндсэндээ 1900
90 оноос хоошоо бол зах зээлийнхаа одоо тогтолцоор шилжиж чадаагүй. Яг хуучин одоо төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн зарчмаар бол явж ирж байгаа салбар бол эрчим хүчний салбар байгаа гэж мэдээлэл хэлж байгаа. За тэгвэл аливаа улс орнуудын хамгийн одоо чухал хөгжлийн хамгийн чухал одоо салбар бол цахилгаан одоо эрчим хүчний салбар байдаг гэдэг юм зүйлийг хэлдэг. Тэгвэл цаашдаа бид нар энийг яаж засгаж байгаа юм гэдгийг төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлого дээр бол дараах байдлаар тусгаад байна. За үүнээс бол онцолж одоо бас хэд хэдэн зүйлийг та бүхэнд заалтуудыг бол танилцуулъя гэж бодож байна. За төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлогын алсын хараа гэж байгаа. За цахилгаан эрчим хүч экспортлагч орн болохоор бол зорж байна гэдэг ийм одоо зорилгыг бол дэвшүүлсэн байна. За дараагийн зүйл дээр за хувийн хөвшилд суурилсан өрсөлдөөнд зах зээлийн тогтолцоонд шилжүүлнэ гэж хэлсэн байна. За 2008 онд байгуулагдсан баярын засгийн газар бол эрчим хүчний үнийг бол үе шаттайгаар чөлөөлөөд 2014 он гэхэд бол үнийг бүрэн чөлөөлнө гэсэн ийм тогтоолыг улсын хурлаар батлуулж байсан байдаг. За харамсалтай энэ тогтоол бол үндсэндээ өнөөдөр бол хэрэгжээгүй. За тодорхой одоо төвшөнд бол үнийг үе шаттайгаар нэмэгдүүлж байгаа боловч за энэ бол төдийлөн одоо бас тийм зарчмын шинжтэй өөрчлөлт болж чадаагүй гэдэг зүйлийг салбарын мэрэгжилтнүүд хэлдэг байгаа. За сэргээгдэх эрчим хүчний эзлэх хувь хэмжээг 2020 онд 20%, 2030 онд бол 30% хүртэл нэмэгдүүлнэ гэж төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлого дээр бол тусгаад байгаа юм. За дараагийн нэг зүйлийг үзүүлье. За энэ бол 4-1-1 гэдэг заалт байгаа. За 1-р үе шат, 2-р үе шат гэж 2 үе шаттайгаар бол хөгжүүлнэ гэж төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлого дээр тусгасан. За 1-р үе шат нь 2015-аас 2023 оны хооронд үргэлжлэх юм байна. За энэ дээр бол үндсэндээ дотоодын хэрэгцээг өөрсдөө 100% хангадаг болно. За өнөөдрийн байж байгаа одоо энэ сүлжээгээ бол сайжруулна, боловсронгуй болгоно гэсэн ийм зүйл заалтуудыг бол бичсэн байгаа. За үүнийг хураангуулад дотоодын хэрэгцээг өөрсдөө 100% хангадаг болно л гэж ингэж томьёолж ойлгож болохоор байгаа юм. За 2-р үе шат нь 2024-өөс 2030 оны хооронд хэрэгжих юм. За энэ үед бол эрчим хүч экспортлох, за сэргээгдэх эрчим хүчийг бол доктортой хөгжүүлэх үе гэж байгаа юм. За энэ дээр бол ямар нэгэн байдлаар одоо цөмийн эрчим хүчийг ашиглах, хэрэглэх ийм зүйл заалт бол байхгүй гэдэг зүйлийг салбарын одоо сайд зоригт бол төрийн ордонд сэтгүүлчдэд мэдээлэл өгөх үеэр тодруулж асуухад хэлсэн байж байгаа. За дараагийн мэдээллийг үзүүлье. За тэгэхээр цөмийн эрчим хүчний асуудлыг цаашдаа бол ашиглах ёстой гэдэг дээр салбарын эрдэмтэд өөрсдөө бол бас үгээ хэлдэг. За тэгвэл төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлого дээр энэ асуудлыг яагаад 2030 он гэж ингэж хойшлуулж байгаа юм бэ гэдэг дээр за мэргэжилтнүүдийн үгийг бол бид бас энэ 7 хоногт сонссон байгаа. За өөрөөр хэлэх юм бол урд нь цөмийн энергийн газрын даргаар ажиллаж байсан. За тэгш баяртай уулзаж за энэ салбарын одоо мэргэжилтийн хүнийх нь хувьд энэ төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлого дээр ийм байдлаар суугаад явах юм бол цөмийн энергийн одоо талаар баримталж байгаа энэ бодлоготойгоо хэрхэн яаж авцалдаж, яаж уялдаж байна вэ гэдэг асуудлыг түүнээс тодруулсан байгаа. За тэрээр юу гэсэн одоо байр суурийг илэрхийлсэнийг, тайлбарыг өгсөнийг үзье. Цөмийн цацраг эдгэгчд ачлалт бол цөмийн энергийн талаар төрөөс баримтлах бодлого гэж байгаа л да. Тэн дээр бол энэ цөмийн энергийг ашиглах ёстой гэсэн тийм бодлого байж байгаа. Гэхдээ нөгөө 30 оноос хойш ярьж эхлэнэ гэдэг бол угаасаа тийм ямар ч улс орн ингээд цөмийн энергийг ярьдгүү тийм эрчим хүчний бодлого байна гэдэг бол угаасаа утгагүй зүйлээ. Харин тэр хүртэл 21 он 30 он хүртэл хүний нөөцийг бэлдэх тийм энэ чиглэлийнхээ техник технологийн чадвараа сайжруулах юм бол ярих ёстой, хийх ёстой, тасралтгүй энэ чиглэлийн хүний нөөцийг бэлдэх ажил бол тасралтгүй явах ёстой. Энэ үргийг бол хуучмал цөмийн энергийн газар хийж ирсэн бол цөмийн энергийн комисс хийж байгаа. За тэгэхээр үзэгчдээ хүнд зарим нэгэн бас тоо мэдээллүүдийг хүргэе гэж ингэж бодож байна. За дэлхий дээр өнөөдөр 1.6 тэрбум хүн цахилгаан эрчим хүчгүйгээр бол амьдарч байна гэсэн мэдээллийг та бүхэнд дэлгэцэн дээрээс харж болохоор байна. За дараагийн нэг мэдээлэл бол үүнтэй холбоотой гарч ирж байгаа мэдээлэл байгаа. За 2030 он гэхэд эрчим хүчний хэрэглээ одоогийн байгаагийнхаас дэлхийд даяар 50%-аар, за хөгжиж байгаа орнуудыг бол 70%-аар нэмэгдэнэ гэсэн тооцоол байна. За хөгжиж байгаа орн гэдэгт бол мэдээж хэрэг Монгол улс бол орно. За үүний дараагаар дэлхийд дахин цагуурын ноцтой өөрчлөлтөөр сэргийлэхийн тулд 2050 он гэхэд хүлэмжийн хийн ялгаралтыг 1990 оныхтай харьцуулахад 50%-аар бууруулахын зорилгыг бол тавьсан байгаа. За үүнийг бол нэгдсэн үндэсний байгууллагын одоо бас тодорхой конвенцээр баталгаажуулсан бол байдаг юм аа. За энэ мэдээллүүдийг бүгд олон улсын атомын энерги агентлагаас гарч байгаа юм их сурвалжийн одоо мэдээлэл байгаа. За дараагийн нэг мэдээлэл бол цөмийн цахилгаан станц ижил хэмжээний эрчим хүч үйлдвэрлэдэг нүүрс шатаадаг станцаас 44 дахин бага хүлэмжийг ялгаруулдаг гэсэн мэдээлэл байна. За энэ бол олон улсын атомын энерги агентлагаас бол гаргаж тавьсан мэдээлэл байгаа. За өнөөдөр дэлхийн олон нийтийн одоо хандлага, дэлхийн улс орнуудын хандлага өнөөдөр ямар төвшөнд
цөмийн станц дээр явж байна гэдэг мэдээллийг дараах байдлаас бол харж болж байна. За бүгдээрээ Солонгос улс 6 атомын станц барихаар ажиллаж байгаа бол Япон улс 9 атомын станц бол барихаар ажиллаж байна. За 2015-14 оны дамнасан одоо байдлаар хэлэхэд 2 одоо атомын станцыг бол бүрэн одоо ашиглалтанд оруулах одоо хандлагатай бол болсон. Бүрэн одоо ашиглалтанд оруулахад бэлэн болсон байдалтай байна гэдэг мэдээллийг өгсөн байгаа. За дээрэс нь Арабын нэгдсэн Эмират улс 1400 мегаватт чадалтай 4 реактор 2020 онд бол ашиглалтанд оруулах тухай 40 тэрбум долларын гэрээг бүгдээрээ Солонгос улстай байгуулсан бол хамтран ажиллаж байна. За энэ нэгтгэх улс Оросын холбооны улсаар 10 атомын цахилгаан станц бол бариулахар болсон гэдэг ийм мэдээлэлүүд байна. За дараагийн нэг онцлогч байгаа мэдээлэл бол нэг ширхэг йотон шиг уран 5 чингэлэг нүүрстэй тэнцэх эрчим хүчийг гаргадаг гэсэн. За энэ мэдээллийг бол олон улсын одоо атомын энерги агентлагаас бол гаргаж тавьсан байгаа юм а. За тэгэхээр дэлхийн нийтийн хандлага бол ер нь цөмийн эрчим хүчийг ашиглах улам одоо бас ашиглах нь хэрэглээ нь бол эрс нэмэгдэж байгаа юм хандлагатай за байна. За гэтэл Монгол улс энэ талын одоо боловсон хүчнээ нэмэгдүүлэх, энэ талын тань мэдгүй мэдээллүүдийг нэмэгдүүлэх энэ бодлогыг ядахна төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлого дээр бол суулгаж өгөх ёстой гэдэг ийм байр суурийг салбарын эрдэмтэд бол хэлж байгаа юм. За ингээд салбарын эрдэмтдийн одоо бас ямар байр суурь хэлсэн бэ гэдэг мэдээллийг сонсё. Орчин үед цөмийн энергийг хөгжлийг урагшлуулагч зүтгүүр локомотив гэж нэрлэж байгаа нэгд. Хоёрдугаар цөмийн энергийг ашиглаагүй хүн бүр ялахгүй хэрэглээгүй хүн бүр улс бүр хохирдог гэсэн ийм одоо албан ёсны лозунг. Тийм учраас хэрвээ Монгол улс ногоон хөгжлийг бий болгоё, ногоон эрчим хүчтэй болгоё, бүх юмыг ухаалаг хэдвэрээр хуулиураар хөгжүүлэе гэвэл цөмийн эрчим хүчийг хөгжүүлэхээс өөр зам байхгүй. Эрчим хүчний хэрэглээ бол өнөөдөр бол Монгол орнд дутагдaltaй байна. Цаашдаа яг томоохон одоо нүүрсээр ажиллах цахилгаан станцуудыг барьж байгуулна. Гэхдээ өнөөдөр бид цөмийн эрчим хүчийг Монголд хөгжүүлэх талаар анхаарал тавихгүй болохгүй. Эдгээр өнөөдөр одоо янз янзын одоо бэрхшээлтэй ийм одоо зүйлүүд тулгарч байгаа гэсэн цаашдаа хүсээгүй чинь цөмийн энерги бол Монголын эрчим хүчний хөгжлийн ирээдүйг тодорхойлох гол чиглэл бол хацаагүй юм. Сүүлийн үед бол хөгжиж байгаа бүх орнууд бол атом цахилгаан станцыг бол олноор барьж байна. Солонгост олныг барьж байна. Одоо юу гэдгийг Арабын нэгдсэн Эмиратад барьж байна. Хятад одоо 20 орчим барьж байна. Япончууд өөрснөө 2 цахилгаан станцыг бүрэн ассесмент буюу үнэлгээ хийгээд ажиллуулад эхэлчихсэн. Дахиад одоо нэг 20 гаруй атомын цахилгаан станцыг ажиллуулж эхлэх нь ойлгомжтой болчихсон. Ассесментээ хийгээд дуусч байна. Ер нь тэр өслийн дараа ер нь болвол энэ атомын цахилгаан станцаас хамааралтай эрчим хүчний нийт нийлүүлэлт бол нэг одоо сүүлийн жилүүд 11-ээс 14% дэлхийн одоо эрчим хүчний хувийг бол хангаж байгаа юм л та. Энэ бол маш их том тоо. За тэгэхээр улсын хурлаас төрөөс эрчим хүчний талаар баримтлах бодлогыг энэ хаврын чуулганаараа бол хилцэж байна. За яг үүнтэй зэрэгцүүлээд бид өмнө нь одоо энэ салбарын эрдэмтэд мэргэжилтнүүд цөмийн эрчим хүчний талаар ямар байр суурийг илэрхийлж байсан бэ гэдэг мэдээллийг онцлоо. За мөн одоо энэ бодлогын бичвэр